Тэгээд залуучууд бичлэг хийж байна. Өдөр яг 5 минутаар таслаад иймэрхүү бичлэгүүд хийгээд явж байгаа. Тэгээд өнөөдөр бичлэгүүд ягаад ч юм жоон гүнигтэй сэтгэл хөдлөл өндөртэй болчиход байна. Тэгээд сая бас ахнараас гуйсан. Тэгээд одоо бас дахиад гуй. Тэгээд өнөөдөр л ахнараас бүтэн гуугаад таарах юм шиг байна. Тэгээд намартай адилхан эргэтэй хүн штэ. Тийм болохоор хүн залуу байж болно. Алдаж болно. Онж болно. Одоо амьд байж байгаа бол амьд байгаа учраас энэ бичлэг сонсож байгаа гэдэг мэдээж сүнсний ертөнцийг сонсно гэж байхгүй. Хүн мэдээж амьд хүн байгаа болохоор энэ бичлэгийг үзэж байгаа. Тэгээд нэг юм гуйгаад байгаа байхгүй юу? Тэр нь болохоор надаас илүү туршлага байгаа зөө. Амьдралын туршлага байгаа. Надаас илүү зөвхтээс нь зүйлс байгаа зарим хүнд. Тэгээд зарим ингээд жихэн ахтарч штэ. Би бүх ахнаар хэлээг байна. Ахнар гэдэг нь ихтэй би 40 болон дүүнс дэш настай хүмүүс хэлж байгаа байхгүй. Монгол ахнар байдаг шүү дээ. Тэр ахнараас гүйж байгаа. Ер нь хүн 40 насны дээр чиний амьдрал харин чиний амьдрал биш болдог байхгүй юу? Чиний амьдрал ханы ч амьдрал, хань байгаа ханы ч амьдрал, үр хөвгтэй бол үр хөвгтөчийн амьдрал болдог байхгүй юу? Чи ганцаараа биш байдаг байхгүй юу? Тийм амьдрал бүтээчээд тэгээд нэг хүүхд чиг шилжнаа л яваад байдаг. Арх угаал. Яг гоо мэд ойлгож байна. Хүрээлэлтэй байг мөнгө олъё. Гэтэ мөнгө гэдэг чинь бүх юмыг дүүргэх юм уу? Тэ сэтгэлийг дүүргэх юм уу? Үгүй байхгүй. Чи өөрөө ингэ гоё хүн байгаад тэр гоё хүн чинь тэр хүний орон зайг дүүргдэг бол чамааг тэр хүмүүс хүндлэн. Тэгээ сүүлд бас монгол эрчүүд яа гэм бэ гэхээр бид өөрөө тэр алдааг бол ирэхэд хүүхд дээр би яг энийг зүйлийг хавлаа заяа. Би сайн хантай байх эсэхийг мэдэхгүй. Ягаад гэвэл би ингэ эмхтэн хүнийг хамгийн хэсүүгээрээ сонгож таарна. Гэтэ тэгж бодсон ч гэсэн бас жоохон алдаж магадгүй. Гэтэ азар энэ бурханлаг цаг үе. Тэгээ дээрэс нь дотоод мэдрэмж гэдэг зүйлээ хөгжүүлсэн учраас өөрийнхөө дахин давтагдчихгүй байдлыг ойлгож байгаа учраас тэр зүйлдээ нийцсэн хүний шигэлсэн сонгох гэдэгт бол итгэлтэй байдаг. Зүгээр харилцаанууд бол байж болно. Энэ бол хөгжлөлтөөс төв. Тэгээ ингээд тийм ууртас зүйлс нээчлээ уучлаарай. Тэгээс юу ч гэсэн нэг хүн зүйлийг амлаж чадна. Тэр нь болохоор хүүхдтэй ямар нэгэн байдлаар тулгах гэхээс илүү үлгэрлэх гэдэг амьдралыг харуулнаа. Хийсэн бүтээсэн зүйлээрээ ингээд зүгээр харуулнаа гэдэг тэр зүйлд итгэлтэй байхгүй. Одоо ч яг миний баримтлагдаг дүрм тэр байхгүй. Хин нэгнийг ингээд яг мэдхгүй сэдвэрээ дарамтлах гэхээс илүү үлгэрлэж харуулах нь хамгийн гоё байдаг байхгүй. Тэгэхээр та нар одоо өөрөө хүүхдүүдтэй нэг зүрстлийн орон зайг дүүрэхийн тулд загнас зодоол чим үү юм уу гэл ингэхээс илүүтэй чимээгүй мөртлөө харуулчих юм бол бүтээчих юм бол тэгтээ зөвхөн материалын хэлбэрээр биш те бодол орон зай ухамсар гэдэг зүйлд нь хайрлуулаад хүндлүүлээд миний аав ямар сайхан хүн бэ гэх дахин давтчихгүй байдлаар онцгой байх юм бол ноён нуруу хүнлэг илрэнгүй байдал сайн сайхан байдал гэдэг зүйлээрээ дүүрэн байх юм бол те цагаан угаасан бус хүндлэн дээрээс нь хүн нас явах хэрээр амьдрал чинь илүү ингээд олон бүтээлүүдийг бүтээсэн болчихдог. Материалын ертөнцийн дээр ч тэр туршлага, найз нөхдүүд, ажил хүрээлэлээ ямар нэгэн байдлаар бүтээж байгаа. Гэтэ яг харьцангуй болголт л тоо. Зарим хүн бол одоо бараг 40 50 настай мөртлөө 20 эдтэй хүнээс цөөхөн хүрээлэлтэй тийм хүн байдаг. Яг тэрийг зөв бурууг нь сайн хэлж мэдэхгүй байна. Гэтэ одоо яг миний яг яриад байгаа ахнар гэдэг асуудал болохоор нэг 30 40 настай тий ингээд өөрийн гэсэн гэр бүлтэй, өөрийн гэсэн тогтсон амьдралтай, өөрийн гэсэн орлоготой, өөрийн гэсэн ажил мэргэжилтэй, өөрийн гэсэн хүрээлэлтэй, найз нөхдөдтэй, танил талтай тий. Тэгээд тийм жихэн яг юм дундаж Монгол бороогийн тухай ярьж байгаа байхгүй. Тэр ахнараас бол юу гүйж байгаа юм бэ гэхээр ахаа та гоё амьдралаа нэмгэн чаач. Та тэгээд залуудаа их сайн сайхан эрэг хүн байж байгаад явандаа юм сөрөг хөгшин төгзөг болцсон байж магадгүй. Яг тэгэхээр хүн угаасаа ингээд анх залуу байхдаа хүн одоо ингээд 60 70 наслаа гэж бодоход эхний амьдралынхаа 3/1-тэй угаасаа ингээд юу гэдэг ихчвчээр дүүрэн байт юм тий. Ингээ ахнаар ярьдэн штэ. Нойр гэрсэн тоохгүй, хүүтэн байсан дарахгүй гэл ярьдэн штэ. Тийм амьдрал угаасаа байдаг. Тэгээд явандаа харин тийм биш болдог. Жохон нойр хасгаар ядарчдаг. Тэгээд ихчвчгүй болчдаг тийм амьдрал. Заавал би та нартай айлварсан би мах зөвлөл өндрөгдөж байгаа. Гэтэ та нарт ингээд энерги дахин сэргийх боломж байхгүй да. Тэрийг одоо тавьчих. Гэж гуйж байгаа. Би та нарт гуйж байгаа байхгүй. Ойлгоод авчаарай. Монгол промны тэгээд нэг учир нь ойлгохгүй нэг хадаг хүзүүн дээрээ тохоод нэг гараас адис авахаас илүү өөрөө ойлгочих юм бол наад зүйлч амьдралч хэрэгтэй болсноо гэж хэлэх гээд байгаа. Хоёрдугаар болохоор
Зүүн юмны төлөө дайчин байгаарай хаа. Та одоо ингээд дайманд орохгүй шүү дээ. Тийм болохоор та яг үр хөвгтийнхөө төлөө дайчин байх хэрэгтэй байхгүй юу? Тийм болохоор та эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй. Арх битээ юу? Багу. Гой бай гэж гуйж байгаа шүү. Үзсэн. Ууралсан энэс нь тийм балай бичлэг болчлоо. Тэгээд завлоо тийм. Тэгээд би апплод хийгээс өмнө, апплод буюу нийтлэхээс өмнө би дандаа боддог. Ямар балай ярьчаа, ямар юм хийчээ. Над чиг царай мотоо ярих нь зөв гэдэг ингээд дандаа эргэлздэг байхгүй. Тэр эргэлзээ болгоомудаа ингээд дараад хамаагүй ингээд бичлэгийг дардаг. Тэгээд тийм ч сэтгэлээр нийтлэг бичлэгийг үзээд лайк шеэр хийдэг хүмүүстээ баярлалаа. Тэнэг хүн ч гэсэн хүчээж байгаа. Тэгээд ухамсартай байх. Тэр нэг гуйлтуудыг мандсан заримдаа сонсороо. Заримдаа би данаг зээгдэг, заримдаа гуйдаг. Тэгээд энэ удаад зөвхөн гуйж юм. Тэгээд гуйсан сэтгэм удаадсан бодод өөрчлөлтөд үзээрэй. Баярлалаа.